Монголын хүүхдийн театрын уран бүтээлчдэд дэлхийн сонгодог бүтээлүүдийг хүүхдийн жүжиг хэлбэрт оруулад бяцхан үзэгчдэд хүргэж байгаа. За өчигдөр Хунт нуур хүүхдийн жүжигийн нээлт боллоо. Энэ удаагийн жүжигийг хүүхдийн театрын нэр зүтгэлтэн Чимидоржи 81 насны ой зориулсан тайзнаа төлөөлж байгаа юм байна. Тэрээр хүүхдийн театрт хамгийн олон жил ажилласан Ахмад жүжигчээ. Ер нь бол Монголын хүүхдийн театр бол дэлхийн энтэй жүжигчин өөрөө биеэр тоглохгүй. Хүүхэлдээгээ тоглуулна. Хүүхэлдээгээ өөрөөсөө илүү амьд юм шиг харагдуулах чадварыг эзэмшиж байтал хүүхэлдээ театрын жүжигчний онцлог эзэмшиндээ. Энэ Хунт нуур хүүхэлдээ жүжигийн ард 20 гаруй уран бүтээлч ажилласан байна. За нэг хүүхэлдээ гэхэд 3 хүн удирдаж тоглодог. Найруулгын хувьд хүүхэд багчуудын сэтгэхүй тааруулан монгол үг хэллэгийг ашиглахыг зорьсон байна. Сонгодог урлагийг хүүхдүүдтэй илүү ойртуулж одоо Чайковскийн гайхамшигт хөгжмүүдийг багаас нь сонсохоос гадна бол энэ бол мэдээж урлагийн боловсролд нэлээхэн том ач холбогдлого өгөх театраас хоёр гавьяат багшийг урж ажилуулсан байгаа бүжгэн дээрээ хүүхэлтийн зохиол болгоно гэдэг бол бас нэлээхэн хүнд асуудал байсан. Гол нь эн чинь балет тэгэхэр зэрэг энийг яаж хүүхэлтийн жүжигэн зохиол болох вэ гэдэг дээр нэлээд анхаарч ажилласан байна. Шууд утгаараа дөрийн театр шиг юм тийм мэрэгжлийн бусад байгууллагаас авахад одоо ойлгож хүлээж авахад бас жоохон хэцүү байдаг учраас тэр бүхний бид нар анхны шатныхын гүүр нь болох үднээс бид нар энэ хүү уран бүтээлээ бол хүүхэлдэйн жүжигээр тавьж байгаагаар хол онцлог байж байгаа. Ахмад ажилтан Монгол улсын соёлын тэргийн ажилтны эзэн ч юм уу бас давхар ажилласан байж байгаа. За дуу шуум болоод энэ дүрсний энэ эффектийн найруулгыг бол манай Монгол улсын соёлын тэргүүний ажилтан манай ажилтан Базарханд за ерөнхий найруулагчаар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Ариун Туяа маань ажиллаж энэ бүх том одоо уран бүтээлээ бид нэг дэлгэн үзүүлж байгаадаа баяртай байна. Эртний хорлын санаад хар шидтэн хорвогийн хамгийн үзэсгэлэнтэй октой